Тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд заасан байршлуудыг дуудлага худалдаанд оруулах тухай зарыг сарын өмнөөс бид нар олон нийтийн хэвлэл одоо нийтлсэн хэвлэлээр. Тэг өнөөдөргийн дуудлага худалдааг одоо зарлах болоо цаг минутынхаа хугацаанд нэгч дуудлага худалдаанд оролцогч иргэн аж ахуйн нэгж байгуулга ирсэнгүү. Тэг энэ талаар мэдээллийг та бүдээ хүргье гэд өнөөдрийн бид нар ирсэн байна. За энэ удаагийн дуудлага худалдаагаар бол Баянзүрх хан уул Сонгон арх Налах Баханга Багнуур зэрэг 6 дүүрэгт үйлдвэр үйлчлэгийн амны орон сууц аялал жуулчлал аж ахуй жошид дуудлагын зөвлөлтөөр нийт 30 байршлын 160 177 газрыг худалдахаар одоо зарлагдсан байгаа. За 2017 он гарсаар бол бид нар өмнө нь 2 удаагийн дуудлага худалдааг зохион байгуулж ажилласан. За өмнөх дуудлага худалдаанаар бол бид нар хан уул Баянгол дүүрэгт 2 байршлын 765.6 сая төгрөгөөр бол худалдсан. За дуудлага худалдаанд оролцогчдын тоо Балин хотгийн сайдын 2015 оны 12 сарын 7-ны өдрийн 234 тоо тушаалаар гарч дуудлага худалдааны анхны үнийг хит өндөр тогтоосноос хойш сүүлийн 2 жилийн хугацаанд бол дуудлага худалдаанд оролцогчдын тоо эрс буураад байгаа. Гүр одоо сүүлдээ өнөөдрийн байдлаар бол бүр оролцогч нэхгүй болчихлоо. За энэ үүний тайлбар нь гэхээр 2010 онд бол 1 метр квадратыг 33,000 төгрөгөөр үнэлгдэг байсныг Барилга хотгийн сайдын 2015 оны 234-р тушаалаар 1 метр квадратыг бүсчлээс амарч 220,000 төгрөг болгож ингэж хит өндөр болгосон. За энэ тухай бол бид нар нийслэлийн цэг даргаа удирдлагын зөвлөлийн хурлаар оруулаад нийслэлийн иргэдэд бүхэлд орны тэргүүлэгчдэр оруулаад Барилга хотгийн яамд бол хөргүүлсэн. Тэгээ одоогор одоогийн байдлаар бид нарт ямар нэгэн шийдвэр ирээгүй. Иннээс болж одоо нийслэлийн төсөв дасрах ийм асуудал үүсээд байгаа маа. Тэгээ энийг бол олон нийтэд одоо мэдэгдэхгүй бол нэгэнт одоо яг үйлдвэр үйлчлэгээ эрхлэх гэж байгаа юм уу, орон сууц барих гэж, төсөв өрөнгөө одоо бас гадаадын өрөнгө оруулалтаар төсөв өрөнгө бүрдүүлж ингэж байгаа иргэдэд бол нэлээд хүндрэлтэй асуудал болоод байгаа маа. Ахиад нэг зүгээр энгийн жишээ хэлэхэд бол нийслэлийн газрын үнэлгээний 3 дугаар бүсэд өмнө нь бол 1000 метр квадрат газрыг 11 сая төгрөгөөр бид нар дуудлага худалдааны анхны үнийг эхэлдэг байсан бол одоо шилжсэн дээр 2015 оны 234-р тушаалаар бол 1000 метр квадрат 88 сая төгрөг болчихсон. Ийм асуудлууд үүсэж байгаа. За та бүхэнд бол одоо энэ 2005, 7, 10, 15, 16, 17 онд дуудлага худалдаа зохион байгуулсан талаар асуудлыг хүснэгтэй ингээд өгье. Газар эзэмших ашиглах эрхийн дуудлага худалдааг 2003 оноос өнөөдрийн хүртэлний одоо 38 удаа зохион байгуулагдсан. Ер нь бол бидний төлөвлөсөн байршлууд бол сая бид нар гаргасан мэдээлэл историкын дээр тодорхой гаргасан байгаа. Архитектур төлөвлөлтийн даалгавар баталгаатай дэд үтс одоо ерөнхий төлөвлөгөөнд уялдсан ийм байршлуудыг бид нар сонгосон байгаа. Нийслэлийн газрын албаны зүгээс би түрүү хэллээ. Нийслэлийн сэдвээр удирдлагын зөвлөлийн хурал танилцуулсан. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчд болон тэргүүлэгч танилцуулсан энэ дүгнэлтийг бол үзээд энэ бол үнэхээр бас дуудлага худалдааны үнийг бууруулахгүй болохгүй байна гэсэн санал дүгнэлтийг гаргаад барилга хотгийн яамд хөргүүлсэн. Одоо барилга хотгийн сайд дээр бол энэ бидний хүргэсэн санал байна. Тэндээс бидний энэ саналыг хянаж үзээд шийдвэр гаргах ийм л асуудал үүдээ. Нийслэлийн олон хүмүүс нэгний ажил